За. За байнгын ороогоор энэ асуудал болсон хүн ам уран сусны тооллогын 2020 оны дүн ороо танилцуулагдсан. За асуух асуултуудаа тэнд нэлээд дэлгэрэнгүй асуугаад ярьдсан юм а. Би энэ нэг хэд ганц нэг санал хэлье гэж. Ерхий саналуд бол бас гişүүдээс гарч байгаа саналуд нэг байх шиг байна. Бид зөвхөн тоолоод өнгөрөх биш. Энэ бодлогын хэмжээнд очих ёстой гэж үзээд байгаа. Энэ тоо, энэ статистик мэдээлэл. Энэ байнгын ороонд орсны ар дээр төрийн их өгдлийг бодлогын шийдвэрт ашиглах нь гээд зандас шатар даргаар одоо би ойлгохдоо зандас шатар даргын санаачилсан нэг хилцүүлэг явуулчлаа гэж би ойлгосон. Энэ юу гэсэн энийг л хэлээд байна. Гарч ирж байгаа энэ бодлогоо бодлогын төрийн бодлогын шийдвэрт тусагдаг бах. Түүнээс нэг хідэн тоо хэлээд ингээд өнгөрдөг биш. Ер нь бол хүн амын орон сууцны тоолог гэдэг маань төрийн бодлого бол хүнийхээ бодлогоор тодорхойлогдох ёстой. Ард иргэдийнхээ төлөө бодож байгаа төрийн гаргаж байгаа бодлого бол тэдний одоо амжиргааг одоо хэрхэн авч явах, тэднийг одоо зүв зүйтэй үнцөө хөлд заасны дагуу авч явах ийм том бодлого бол энэ төрөөс гарч байгаа бодлого ч нөөдө тодорхойлогдсон шүү. Тодорхойлогдсон шүү хүнээрээ. Тэгэхээр энэ хүн амын орон сууцны бодлого гэдэг нь хүннээ зүгээр тоолгүй ш, орон сууцтай холбож энэ бол цаад лог утгаараа бол амьдралын төвшин, за нийгэм эдийн засгийн одоо төвшин бүхэл зүйлтэй нь одоо уяж холбох хэрэгтэй гэсэн ийм бодлогоор бол энэ тоолго бол явж байгаа бах. Цааш цаашдаа бол энэ бодлого бол хамгийн гол нь төрийн бодлогод орох хэрэгтэй. Статистикийн тухай хуулинд ямар ямар хуулиуд байгаа, ямар ямар заалтууд байгаа. Нийлэн заалтууд бол одоо өдөртөө тийм заалт бол байхгүй байх гэж би өөртөө ойлгосон. Одоо тэгвэл энэ гарсан мэдээлэл цаашаага бусад салбарын хуулиуд руу ордог байх. За өөртөө өөрөөр хэлбэл таны гаргасан мэдээллүүд цаашаага салбарын яамдуудад очдог. Салбарын сайд нь хүлээж авдаг. Энийг цаашаага бодлогодоо шингээдэг. Засгийн газар хүлээж авдаг. Засгийн газрын бодлого шингэдэг. Ийм зөвлөлөөгөө оруулаашаа гэсэн энийг хууль эрх зүйн орчингийн За гişүүд